компани үйлдвэрлэдэг сэлэнгэ тэрэлж ундаа нь бол өөрөө бас өвөрмөц онцлогтой ундаа байгаа. Учир юу гэвэл сэлэнгэ тэрэлж ундааны найрлагад за 4-5 төрлийн ургамлууд ордог. Алтан гагнуур, цайна, чихэр өвс, ган өвс, нохой хошуу, шилмүүс зэрэг одоо ургамлуудаар бол гол түүхий эдийг нь үйлдвэрлэдэг байгаа. За бид нар эдгээр ургамлуудыг бол Монгол орныхоо Хөвсгөл, Сэлэнгэ, Хэнтий зэрэг аймагуудаас бол худалдан авдаг байгаа. За сэлэнгэ тэрэлж ундаа нь бол 1981 оноос хойш хийгдэж байгаа Монголын цорын ганц дахин давтагдшгүй хүний биед нэн ач тустай бүтээгдэхүүн юм аа. За бид дэлхийн 20 гаруй улсуудын 670 гаруй бэлтгэн нийлүүлэгчтэй гэрээ байгуулан хамтран ажиллаж үйлдвэрлэлийн үйл ажиллагаанд шаардлагатай түүхий эд материал, сав баглаа боодол, за бусад сэлбэг хэрэгслийн худалдан авалтыг бол хийдэг. Эх орныхоо бэлтгэн нийлүүлэгч нарын үйл ажиллагааг тогтмол дэмжиж, за тэдний үйлдвэрлэсэн сав баглаа боодлыг мөн үйлдвэрлэлийн үйл ажиллагаандаа бүтээгдэхүүн үйлдвэрлэхэд зориулж ашигладаг байгаа. За манай компани үндсэн болон туслах түүхий эд материалууд нь 220 гаруй чанарын шаардлага хангасан бүтээгдэхүүнүүдийг бол дараагийн дамжлаг болох үйлдвэрлэлийн процесс руугаа шалган шилжүүлдэг байгаа. Манай компани нь үйлдвэрлэлийн процессдаа ISO 9001, 22000, 14000 гэсэн тогтолцооны стандартуудыг бүрэн хэрэгжүүлсэн компани юм аа. За бүх апучууддаа 100 жилийн баярын мэндийг хүргэе. Миний бие бол дээр бүтээгдэхүүн хөгжүүлэлт, шинэ жор орц амт хөгжүүлэлтэн дээр ажилладаг. Бид нар болохоор шинэ бүтээгдэхүүний жор орц хөгжүүлэлт амтыг хөгжүүлэхдээ болохоор олон улсын үзэсгэлэн ярамгаас харьцагч нийлүүлэгчээ сонгож, харьцагч нийлүүлэгчдэд тавьдаг шаардлага маань болохоор олон улсын стандартын хүнсний аюулгүй байдал чанарын шаардлага хангасан стандартуудыг мөрдөж гүйцэтгсэн компани нийлүүлэгчдээс түүхий эд материалаа сонгодог. Бидний сонгож баталсан амтууд дээр болохоор чанар үйлдвэрлэл лаборатори маань дараа дараагийн шат дамжлагын хяналтуудыг тавьж үйлдвэрлэлд оруулж бүтээгдэхүүний маань шинэ амт, шинэ жор орц маань хөгжиж бий болдог байгаа.